За Улаанбаатар хотод одоо бас нэг үерийн ус тогтдог нэг 50 байршил байдаг. Энэс одоо энэ жил нэг 22 байршил дээр нь одоо ус зайлуулах шугамшүүлж байгаа. Мөн одоо үерийн барилга байгуулалт нэг шинжилгээ хүчлэх шинээр барих гэсэн ажлуудыг болдог хийгдээд явж байна. За нодны одоо сэлб болдог бас үер усны таагүй мэдж байгаа. За энэ сэлб болын одоо үерийн усыг нэмэгдүүлэх хэвэн болгох одоо чиглэлийн хүрээнд одоо ингээд бас энэ гол төрлийг өөрчилж барьсан барилга байгуулалт нэг буулгах ажил ингээд явагдаж байгаа. За энэ дунд болдог одоо шунхлаа шиг шатуун хөдөлгөөнтэй буулгаад үерийн талыг бэхжүүлэх ажил одоо ингээд явагдаж байна. Мөн одоо ESA outlet гэж одоо явагдаж байгаа энэ барилга байгуулалт нь бол буулгасан. За энд одоо бас 1.5 км орчим нэг үерийн талан барих энэ ажил ингээд явагдаж байна. За дөрөвний хэлсэн 22 байршил гэдэгсэн энэ дээр одоо төв зөнгөлт хөрөлөнгийн одоо ус зайлуулах шугамлог байдлыг олгосон байна. За 5 шат монс тогтдог газруудах одоо үерийн ус зайлуулах шугамлог байдлыг олгосон. Мөн хойшоо Чингэлтэй хайрханд одоо Чингэлтэй хайрхан уулын замд бас туслангийн замд төсөөг одоо үерийн талан барих ажлыг хийж дуусгасан байгаа. Гэх мэтлэнгээр ингээд дөрвөн барилтаар одоо ажлуудыг хийгээд дуусгаад байна. За одоо хийж хэрэгжүүлж байгаа ажил бол Яармт бол байна. Яармгийн одоо зам дагуу байна. Мөн цаашгаа одоо нисэх орчим дээр архив ерхий газар гээд Жаргалант цөлийн урдлын Жаргалант яамын одоо хойд хэсэг адаг руу бас байна. Мөн одоо төв төрх имлэг гээд бас байдаг. Тэгмээ энэний орчим одоо ус тогтдог энэ хэсгүүд байрлууд байж байна. За Баянзүрх төвдөр уус 15 хамгалан дулааны станцын за Эрдэнэ толгой гээд ингээд газрууд дээр Баянгол дүүрүүдээр одоо энэ өргөөгийн одоо тэрийн артлын гэр ороол гээд нийтдээ ингээд нэг 22 байршил дээр одоо 12 км гаруй одоо энэ замын ус зайлуулах шугам хоолойг шинжлэх засварлах юм ажлуудыг одоо зохион байгуулад ингээд хийгээд явж байна. За мөн одоо бас Нодингийн одоо уур усны дарихад одоо Баянзүрхгийн 21, 27, 29 гэх 3 хороонд өнгөрсөн 7 өдрийн амралтын өдрүүдэд бас одоо онцгой байдлын байгууллага, газрын алб, нийслэлийн засгийн хамгийн газар, за дүүргийн одоо оронтын байгууллагатай хамтраад ингээд бас ажилласан. Энэ дөр одоо яг үерийн эсэлтэд үсэн 600 гаруй хайлрхал байна. За өнөөс одоо 100 гаруй нь зөвшөөрлөгүй байгаа. За энэ 600 гаруй хайлрхууд одоо бас бид нар албан мэдээлэл өргөсөн. За газрын албанаас бол одоо бас нэг 7 дүүргийн 15 байршил 620 гаруй алирх нүүн шилжих байршилтай ийм зургийг бол гаргасан байгаа. За энэ зургалаа мөн одоо тэр 600 алирхтаа бас таниулах, ойлгуулах, мэдүүлэх. Мөн одоо ингээд бас нийслэлийн орон сууцны корпорациос хотын дараасаа чиглэл өгсөн. Тэгээд одоо эрэлттэй өсөд байгаа алирхуд одоо бас орон сууц тануудах одоо төсөл хөтөлбөр тамгардаг юм боломж нь юу гэдэг энэ бас судалт танилцуулах юм чиглэл өгснөөр дагуу нийслэлийн орон сууцны корпорациор бас энэ төсөлийн үнэлгээг нь хийлгээд одоо бас орон сууц тамгардаг боломж гарч ийлээ гэдэг ирэлхийлээд ингээд бас ажиллаж байна.